Зарих тамхины татварыг нэмэгдүүлэхдээ импортын бүтээгдэхүүн худалдаа авсан тохиолдолд дээрх шаардлага хүчин төгөлдөр мөрдөгнө. Тухайлбал, эргэн та 4 сарын 1-ээс эхлэн тамхины худалдаа авалтанд 10% татвар төлнө гэсэн үг болж байна. Ингэхдээ та өдөр 5,000 төгрөгийн тамхи татдаг бол улс таныг импортын тамхи худалдаа авсан учраас 500 төгрөгийн төсөв буюу улсын санд төвлөрүүлэх нэ. Энэ мэтээр эргэн дунджаар 5,000 төгрөгийн тамхи өдөрт худалдаа авч татдаг бол жил улсын төсөвт 182,500 төгрөг шууд утгаараа төлж байна гэсэн үг болж байна. Энэ арга хэмжээний хүрээнд 2017 онд 20 тэрбум, 2018 онд 26 тэрбум, 2019 онд 27 тэрбум төгрөгөөр улсын төсөв зузаарна гэсэн зураглалыг гаргажээ. Тэгвэл онцгой бүтээгдэхүүн нэрлэгдэх архины худалдаа авалтанд мөн татврын хувь хэмжээг нэмэхээр болсон татврын хувь хэмжээний хувьд тамхитай нэг айдл хэмжээнд байх юм байна. Тиймээс эргэн та 10,000 төгрөгөөр согтууруулах хундаа худалдаа авсан бол үүнийхээ 10% буюу 1,000 төгрөгийг улстай орлого болгон өгөх нэ. Түүнчлэн эргэн таны банкнд хадгалуулж байгаа мөнгөний нүгээс хүүний татвар авах арга хэмжээг хэрэгжүүлэхээр болоод байна. Жишээ нь эргэн та банкнд дунджаар 10 сая төгрөгийн 1 жилийн хугацаа хадгаламжнаас 15% хүү буюу 1.5 сая төгрөгийн орлого олдог бол энэхүү орлогоос 10% буюу 150,000 төгрөгийн улсад тушаахаар болж байгаа юм а. Харин өмнөх татварын системийн босго тогтоогдож байсан 100 сая төгрөгийн хадгаламжтай бол жилд 1 сая 500,000 төгрөгийн татвар төлөх нэ. Хадгаламжийн хүнээс татвар төлөх дээрх нөхцөлийг харуул авч байгаа хүнээсээ бага зэрэг хороолгож харин эсрэгээрээ улсын төсөвтөө 2017 онд 43 тэрбум, 2018 онд 67 тэрбум төгрөг, харин 2019 онд 70 тэрбум гэх жишгээр хөрөнгө төвлөрүүлж улаагаад байгаа данс эдийн засгтаа хүч сэлэх боломжийг бүрдүүлж байгаа юм байна. Мэдээж эргэн таны худалдаа авалт болон зарим төрлийн орлогоос нэмэгдсэн байдлаар татвар авч байгаа болохоор эрх хүнд авах цалингийн цэс хэмжээ бага зэрэг буурхаар байна. Үндэсний статистикийн хороноос гаргасан мэдээллээр нийт хөлмөр эрхлэгчдийн 15% нь 300,000 төгрөгийн цалин авч байгаа юм байна. Харин үлдсэн 85% нь түүнээс дээш 1,000 төгрөгийн цалин авч байгаа юм байна. Тиймээс одоо засгийн газрын боловсруулалтын шатандаа байгаа энэхүү төслөөр нийт хөлмөр эрхлэгчдийн 85% нь 2018 оноос одоогийн гарт авч байгаа цалингаа бага зэрэг бууруулж авах нь.